Та замд яваавал сонсоорой. Жолоо бариагүй бол бидэнтэй ярилцаарай. Монголын радио Тэнхлэх хөтөлбөр. Даахүрэ техникийн зах манай улсын техникийн үйлчилгээний ууган төв юм. Даахүрэ техникийн төв ойрын ирээдүйд техникийн бизнесийн мэдээллийн төв болно. Ийм алхмыг эртнээс хийжээ. Даахүрэ техникийн төв техникийн лавлах худалс 1976-г анхлан ажиллуулж үйлчилгээний захим санг анхлан нээж байлаа. Энэ цогц орчин үеийн үйлчилгээн дээр автотеврийн газрын тоо бүртгэлийн хэлтс ажиллаж улсын дугаар олгож явуулын онцлогоо ажиллаж байна. Усан нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээг харгалзан 2008 онд 60 машины багтаамжтай автосолоныг ашиглалтанд орууллаа. Энэ нь орчин үеийн хэрэглэгчийн сонирхолд нийцсэн үйлчилгээ байлаа. Шинэ загварын машиныг нүдээр үзсэн бенчин мэдэн худалдан авах хэнийг тохилог дулаан найдвартай аюулгүй байдлыг хангасан автосолон хүлээж байна. Та автотехникийн лавлах даахүрэ 1976-тай нөхөрлөөрэй. Бүх төрлийн зар мэдээг танаас авч таны асуусан бүгдэд хариулах болно. Автотехникийн мэдээллийн нэгдсэн лавлах 1976 эрхэм жолооч хэрэглэгч та бүхэнд бүх төрлийн суудлын болон ачааны автомашин, автомашины сэлбэг хэрэгсэл, дугуй, аккумулятор, тос, автогоёл, хөгжим, тоноглолын үн ханшийг хэлж өгнө. Даахүрэ 1976 байршлыг зааж өгдөг луужин. Автосасурын газар, автотехникийн худалдаа үйлчилгээний байгууллага, автоугаалга, гараж, жолооны курс, сургалт, онцлогооны газар, тээвэр зууч, автобагзаалыг 1976 танд хэлж өгнө. Даахүрэ лавлах 1976 цаг үе мэдээгч танд дуулгана. Автосонирхогчдод зориулсан сонин, содон мэдээллийг автомашины түрээсийн болон лизингийн үйлчилгээний талаарх мэдээллийг цогцоор эрхэм танд 1976 өгнө. Даахүрэ худалдааны төвөөс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Манай даахүрэ худалдааны төв маань автомашин худалдаж авах гэж байгаа болон сэлбэг хэрэгсэл сонирхож байгаа хэрэглэгч үйлчлүүлэгчдэд өөрсдийнхөө түрээслэгч болон бизнес эрхлэгчдийнхээ үйл ажиллагааг улам ойртуулах улмаас хичээлэнгүй ажиллаж байна. Манай даахүрэ худалдааны төвөөс бүх төрлийн автомашиныг сонирхож болохоос гадна үүнтэй холбоотой гардаг тээврийн хэрэгслийн бүртгэлийн бүх төрлийн бичиг баримтын бүрдлийг манай худалдааны төв дээрээс нэг дороос хүлээж авах боломжтой байгаа. Та манай худалдааны төвийн нэг зэг үйлчлэгээний төв гэж байдаг. Тээврийн хэрэгслийнхаа татвар болон даатгал тэгээд тоо бүртгэл шилжилт хөдөлгөөн гэдэг бүх үйлчилгээг нэг дороос манай даахүрэ худалдааны төвөөс үйлчлэгээ авах боломжтой байгаа. Даахүрэ авто худалдааны төв нь даахүрэ цэгийн онлайн авто худалдааны төв болж хэрэглэгчтэй хүрч байна. Даахүрэ худалдааны төв нь баталгаад авто худалдааны төв болсон байгаа. Даахүрэ цэгийн мэнэс та үйлчлүүлэгч та ямар мэдээлэл авч болох вэ гэхээр автомашин болон сэлбэг байгууллагын мэдээллүүдийг цогцоор нэг дор авах бүрэн боломжтой. Автомашины мэдээлэлт маань даахүрэ худалдааны төвд борлуулагдж байгаа 1200 орчим автомашины мэдээлэл баталгаатайгаар ингээд байршсан байгаа. За хэрэглэгч бол таарлагдсан мэдээллээ нь баруун дайд товчон дээр буюу дарах юм бол нэг дор харьцуултаагаар харах бүрэн боломжтой автомашины мэдээллийн хувьд. За сэлбэгэн дээр бол бүх төрлийн автомашины сэлбэг задаргааны мэдээллийг авна. Одоо жишээ нь орж ирсэн 20 мотор байна. Утасны дугаар нь манай 426 дугаар контейнер дээр даахүрэ захын 426 дугаар контейнер дээр бол байгаа юм байна. Гэт гэх мэтчлэнгээр мэдэж болно. Хэрвээ та зөвхөн байгууллагын мэдээлэл харьяа даахүрэ дээр байгаа дэлгүүрүүд сэлбийн контейнеруудыг харъя гэвэл байгууллага гэсэн хэсэг зэсэд хандхад л энэ тухайн бизнес эрхлэгчийн талаарх мэдээллийг олж харах бүрэн боломжтой байгаа. Мөн танд шаардлагатай мэдээллийг бид хүргэхийн тулд чат ботоор харьцаж байгаа. За энд одоо танд ямар хэрэгцээтэй мэдээлэл шаардлагатай байна гэдгийг та бидэнд бичгээр илгээхэд бид нар хормын дотор эргээд хариу хэлнэ танд. Тун удахгүй нэвтрэх үйлчилгээ маань болохоор дуудлага худалдаа болон манай даахүрэ цэгийн сайт маань автомашины дуудлага худалдааг нэвтрүүлэх болно. За манай даахүрэ цэгийн ашиглахын тулд хамгийн түрүүнд та бүртгүүлэх гэсэн энэ товчлуур дээр дарахад хувь хүн болон байгууллага аль ч төрлийн үйлчлүүлэгч бүртгүүлэх бүрэн боломжтой. Эхний харагдаж байгаа энэ зэсэн дээр бол та утасны дугаараа хийн. Нууц дугаар хэсэг дээр бол та өөрийн дурын мартахгүй дугаараа хийгээд бүртгүүлэх гэснийг дарснаар таны гар утсанд 6 оронтойтой баталгаажуулалтын код ирнэ. За одоо би танд энэ дээр харуулъя. За
За ингээ бүртгүүлсний дараа баталгаажуулалтын цонх гарч ирнэ. Ингээд цонх гарч ирснээр таны утсан 6 оронтой код орж ирж баталгаажна. Ингэснээр та манай сайтыг хэрэглэгч болж байгаамаа. Хүрээцэг юм байна. Та хайснаа олон. Тайлж үед цаг заваа хэмнэн хүссэн автомашиныхаа бүхэл мэдээллийг манай сайтаас мэдхээс гадна баталгаатай, найдвартай, илүү өргөн сонголтуудаас наривчилсан хайлтаар мөн байршлаар нь автомашин болон сэлбэгээ худалдан авах боломжтой. Танд ойр илүү хэлбэр хүрээцэг юм байна. Баярлалаа. Тэгэхээр зэрэг яг энэ цаг минутанд бид хөдөлгөөний аюулгүй байдлын анх талаар ярилцдаг. Өмнө нь бид амлсан одоо Ухаалаг хотын ухаалаг үйлчилгээг ярина гэж. Өөрөөр хэлбэл такси дуудлага энэ талаар ярих юм. Хамгийн гол нь жолооч бидэнд одоо маш олон төрлийн аппликейшн хэрэглэх боломж байна. Бид одоо ямарыг хэрэглэдэг юм бол ямар нь бидэнд ач тусаа өгч байна. Та юу мэдхийг хүсэж байгаа гэдгийг бид одоо яг ярилцах болно. Тэгэхээр зочтой эхлээд танилцуулъя. Өөрөөр хэлбэл мэргэжлийн хүмүүс ирсэн байгаа. Бидэнд туслан зөвлөнө. UBCAP application өөрөөр хэлбэл такси дуудлагын одоо энэ үйлчилгээний компани гүйцэтгэх захирал Отгонбаяр хүрэлцэж ирсэн байна. Өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд. За Соёлтой таксийн жолооч холбооны тэргүүн Алтантулга ирсэн байна. Өдрийн мэнд төргий. Өөрөөр хэлбэл олонний одоо хэлдгээр нөгөө ах гэж одоо олонд танил болсон байгаа. За энэ эдгээр хүмүүс одоо бидний асуултанд хариулах болно. Өөрөөр хэлбэл бид нар UBCAP application-ыг хэрхэн ашиглах вэ? Яагаад энийг ашиглах хэрэгтэй гэсэн асуултанд хариулж ярилцгаална. Тэгэхээр уламжлал ёсоор 30 50 22 дугаарын утас нээлттэй байгаа. Бид юу гэж хэлдэг вүлээ? Жолоо ирж байгаа бол та бидэнтэй одоо ярьж болохгүй. Жолоо бариаг байхдаа ирээрэй. Одоо өөрөөр хэлбэл гар утсаа бас боломжтойгоор ашиглаарай гэдэг тийм ээ. За эхлээд бид нар сурвалжлах сонсноо. Өөрөөр хэлбэл Ухаалаг хотын Ухаалаг унаа гэж одоо юу юм бэ гэдгийг мэдгэнд бол бид одоо акума одоо төв дээр авто үйлчлэгээний төв дээр очисон байгаа центр дээр. Тэгэхээр энд одоо жолоочийг бүртгэж байна. Энд одоо UBCAP application-ы бүртгэл явагдаж байна гэсэн одоо ийм том одоо анос зар одоо биднийг тосч байгаа одоо хэн бүхнийг. Тэгэхээр энд юу болж байгааг одоо ичний харцгаая бүгдээ сурвалжлах сонс. За орж ирсэн жолооч болохоор үйлчлэгээний гэрээгээ хийгээд үйлчлэгээний нөхцөлтэй танилцж байгаа шиг зураад соёлтой таксиний холбооны гэт бүглэх юм. Тэгээ соёлтой таксиний холбоонд ус орохлоор жолоочд өөрчлөлт төрөнгөс байгаа. Тэгээ энэ жолооч энд бүртгүүлж ий. За тэрийг эзэмшсэн. Яаж хинээс доолж зарж ирсэн. Бүсэн жолооч нараас бол тэд нар юу гэж хэлсэн байж байгаа. таксиний үйлчлэгээ найдвартай тоолон арган баггүй яг л тийм найдвартай аппликейшн. Та нарт тоол дөрөв худалдаж авах гэж хэлэх юм уу? Яах юм бол? Юунд тоолортой болж байгаа манай эхнээсээ. Өөрөөр хэлбэл халтуурны гэж нэлээд тийж явдаг байсан одоо ч. Энэ кап тоснож тэгж явах байсан дуудлагаар албан ёсны дуудлагын капд энэ үйлчлэгийг ашиглаад явж байна. Тэгэхээр зэрэг хүмүүс хэр их дуудаж их юм? Зөндөстэй. Бүртгүүлээд одоо гэрэг хийгээд дуусчихин. Хинээс яаж сонсч ирсэн? Ер нь фэйсбүүкээр харсан. Тэгээд хүмүүс хөөслүүлдэгээс сонсч ирсэн. Тэгээ миний болохоор оюутан. Тэгээд бас хичээл ганц цогтой цаг ч юм уу орой өдөршөөгөөр хичээлд явах замдаа ч юм уу ер нь таксинд явдаг. Тэгээд том голын аппликейшнийг ашиглах юм бол аюулгүй болов уу гэж бодсон л. Одоо гадуур чих юм яригдж байгаа шүү дээ. Таксинд явж байгаа ч одоо таксины жолоочоо дээрэмцэн бээрэмцэн ч гэдэг юм тийм юм аяг сонсож байгаа. Тэгээд тэрний санаа зовоод ер нь энэ ч сайн давуу тал боловсон хүмүүс үйлчлэх байх гэж бодсон. За амжилт хүсье. За бид энэ UBCAP application-ыг ярихын тулд Акума центр бүртгэлийн газар нь жолоочийн төв дээр очиж энэ сурвалжуудыг хийсэн байгаа. За ингээд Отгонбаяр захирлаас тодруулъя. UBCAP application такси дуудлагын компани гүйцэтгэх захирал хариулна. За UBCAP application бол такси дуудлагын application байна. За энэ бол олон улсад ер нь нэлээд түгээмэл болоо сүүлийн 4-5 жил бол олон улс нэлээд түгээмэл болсон. За манай улсад бас хараахан уламжлалт буюу нөгөө такси дуудлагын үйлчлэгээ нэг 4 оронтой тоор ч юм уу авлага хувцс руу ярьж тэгэнгүүт нөгөө станцаар хоорондоо холбогддог байсан шийдлээсээ бас хараахан салж хамжаагүй байсан. Тэгээ UBCAP бол яг энэ чиглэлд энэ такси үйлчлэгээ хөгжүүлэх чиглэлд бол 2014 оноос хойш тасалдаггүй ажиллаж байна. За манайх өөрөө програм хангамжийн Монгол инженерүүдээс бүрдсэн үндэсний компани байна. Тэгээ бид нар өөрсдийн одоо 10 жилийн аппликейшн хөгжүүлсэн туршлаган дээр үндэслээд UBCAP такси дуудлагын аппликейшны
одоо вершн 3 буюу 3 дугаар хувилбарыг дөнгөж энэ 7 хоногт бид нэр шинжилэн гаргалаа. Тэгээ манай аппликейшн одоогоор юу гэхээр 51 мянган хэрэглэгч бүртгэгдсэн байдаг. Одоо бүртгүүлсэн 100 гаруй мянган одоо таталт хийгдсэн одоо Play Store, App Store, одоо Android болон iOS Apple-ийн утастай гэж ярьдаг тийм утастай хүмүүс хэрэглэгчд бүртгүүлсэн. Жолооч нар маань бол манай аппликейшнийг хэрэглэгч жолооч хоёрыг хооронд нь холбож өгдөг гэсэн нэг юм аппликейшн л байгаа. Энгийн ойлголтоор хэлэхэд бол тэгээ энэ нь бол одоогийн байдлаар бид нар одоо нөгөө лавлах дугаарууд байдаг ч тийм тэдний ирдэг одоо нийт дуудлагын тоог бол бид нэр статистикээр бол одоо даваад байна л да. Тун утахгүй манайх одоо 1 сая дахь одоо аяллаа бас одоо угтаж авах гад баяраа тэмдэглэх гээд бас байж байна. Тэгээ энэ бол бас бидний хувьд бас тэмдэглүүлжтэй үйл явдал та. Одоо бол манад юу вэ гэхээр дуудлага бол одоо хэрэглэгчдийн эрэлт бол маш их эрэлтийг хангах үүднээс жолооч хэрэгтэй байгаа. Тэгээд жолооч маань ямар шаардлага тавьдаг вэ гэхээр такси үйлчилгээний MNS 5120 гэсэн стандарт байгаа. За тэрэн дээр бол тээврийн тухай хуулийн дагуу зөвтөлтэй өрүүлийн хүрттэй 2000 оноос хойш үйлдвэрлэгдсэн автомашинтай байх гэсэн. Тэгээд 3-аас дээш жил жолоо барьсан ийм жолооч такси үйлчилгээнд явхад бол бид нэр Улаанбаатар хотод байгаа нийт 9 такси компани 7 аж ахуй нэгжтэй UBCAB хамтран ажиллаад явж байгаа. Тэгээд одоо хувьдаа 2000 оноос хойш үйлдвэрлэсэн автомашинтай жолооч нар манай одоо гурвалжингийн гүрний Акума гэж байдаг. Тэгээ Акума дээр манай жолоочийн төв ажиллаж байгаа. Одоо ажлын цагаар хагас бүтэн сэнгүй. Тэгээ тэн дээр бол очоод манай үйлчлэгчдийн одоо яаж ашигладгийг яадгийг гэдгээ танилцаад бүртгүүлээд явах боломжтой шүү. За тэгээ Ухаалаг хот маань одоо Ухаалаг унаатай болох нэ. Тэгэхээр зэрэг сая хэллээ Улаанбаатар хотод нийт одоо 8-9 одоо такси үйлчилгээний компаниуд байгаа. Тэгэхээр тэд маань одоо яг энэ үйлчилгээний өөрөөр хэлбэл дата өгтөнд нь холбогдсон байх нь шүү дээ. За та бүхэн тайлбарлаж яана. Яаж би заавал танаа би хэрэглэгч, би жолооч болохгүй. Би танаа аппликейшнийг л хэрэглэх гэж байгаа. Татаж аавна мэдээж тийм ээ. За одоо тэгээд энэ үйлчилгээг яаж танаа дээр заавал очиж бүртгүүлж танай одоо үйлчлэгээний жолооч болно гэсэн үг нь. Үгүй. Хэрэглэгч бол мэдээж жолооч. Жолооч бол нийтийн тээврийн тухай хуулиараа анч бас заавал гэрээ байгуулна л да. Гэрээ байгуулаад бид нар бас үүшийн нөхцлөө танилцуулна. Нэг удаа л ирнэ гэсэн үг. Гурвалжин гүрний Акума дээр одоо нэг удаа ирээд манай гэрээний нөхцлөө танилцсан. Хэрэглэгч бол аппликейшнийг UBCAB гэж бичээд датад авчна гэсэн үг тийм. За бидэнтэй 30 50 22 дугаар утсаар ярилцаарай. Бид одоо жолоочд зөвлөдөг. За тэгэл мэрэгжлийн улсууд ялангуяа одоо тээврийн цагдаагийн бие бүрэлдэхүүн ирж хөдөлгөөний аюулгүй байдлын талаар ярьдаг. Тэгвэл өнөөдөр бид ерөөсөө одоо ухаалаг тээвртэй байхын тулд мөн одоо энэ замын хөдөлгөөнд бид бас соёлтой оролцохын тулд бид бас сайн хэрэглэгч байхын тулд Улаанбаатар хотоо дэлхийн жишг хот болгохын тулд одоо хийж байгаа ажлуудын зах зугаас нь бид танилцуулж байна гэсэн үг. Тэгэхээр 30 50 22 дугаар утас нийлдэт байгаа. За энэ аппликейшнийг одоо өөрөлдмөл энэ хөдөлгөөнд би яаж нэгдэх вэ? Яаж орохын? За тэгээд хамгийн гол асуудал зүйл бол одоо ямар төлбөр мөнгө авдаг юм бэ гэсэн асуулт гарч ирдэг. За соёлтой жолоочийн холбооноос тодруулъя. За соёлтой байх алхам энэ мөн үү? Хүн байлгүй яах вэ? За ер нь бол оролцож байгаа олны хилдгээр нөгөө ах шүү дээ. За танд дахин өдрийн минь төргий. Нөгөө ах ирсэн байгаа шүү. Ер нь бол UBCAB аппликейшны ер нь бол зорилго бидний зөвхөн аппликейшнийг ашиглаад одоо жолооч та бүхнийг зүгээр бидний аппликейшн ашиглаа яв гэж байгаа тийм бас уриалгын цаад бас нэг зорилго байдаг. Энэ юу гэхээр Монголынхаа таксиг соёлжуулъя. Тэдэнд хэрэглэгчтэй бас гоё үйлчлүүлээ гэдэг цаанаа бас бидний зорилготой аппликейшн гэдэг бас миний ард түмэн үйлчлүүлэгч та нараас ойлгосон. За тэгэхээр энэ аппликейшнд нийлээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд таныг одоо соёлж жолооны холбоо дуртай угтан авнаа. Ингээд нэг баг, нэг бүрэлдэхүүн болж байгаа. За сонсогчдодтой холбогдсон байна уу? За сонсогчтой холбогдож байна. Өөрөлдмөл өнөөдөр бид нар энэ ухаалаг за та яриараа асуугаарай. Эмэгтэй баяр хүргэе. За манай байнгын сонсогч нэдэн дарж байгаа. Тэгээ би цотын захирал дэхждэг хүн. Энэ талбайн уртлын одоо их занжныхаа одоо Чингисийн талбай ч одоо уртлын дээрх машинаа зогсоод одоо бодож холоогүй юм. Чагунцын талбай шиг одоо энэ хатцаад өмнө ч бахар юмад. Муухай харагдсан.
Тэр нэг асуудал шүндэж өгөөч. Тийм шүү, баярлалаа. Нэгэн л одоо Ухаалаг унаг ярьж байгаа юм чинь энэ чинь ерөөсөө шууд дэлхийн хот Улаанбаатартай холбоотой. За та энэ дээр хэлж өгнө. Энэ үйлчлэгэнд холбогдсон манай таксийн жолооч нар нөгөө та явах уу, та такси авахгүй мүгээл ингээ холиход идэг машинууд юм уу яах юм? Өөрийн гэсэн зогсоолтой байж явах хэрэгтэй юм болов уу? Отгонбаяр захирлаа. Энэ дээр барыг тулгаа ах те таксины жолооч UB-КЭБ орсноор урд нь бас манай тулгаа ах чинь яг л одоо нөгөө халтуур гэж ярьдаг шүү дээ тийм. За сонсогч холбогдсон байна тэгж жаад хариулаад явъя. Одоо нэг сонсогчийн асуултыг алтантулга байна уу? За тэгээд бас асуултны давхар аваад хариулаад явъя. За та асуугаарай. Өнөөдөр бид нар энэ ухаалаг унаа ухаалаг аппликейшн хөтөлбөр гэдэг байна. Сайхан нэвтрүүлэг гэж. Тэгэхээр ер нь ухаалаг гар утас ухаалаг унаа гэж юу ч байхгүй ш та нар жаахан нэг учир нь одооч хүнээс илүү ухаантай юм гэж илэрхээр байхгүй шүү дээ. Наач зөвхөн программын үйлчилгээ шүү дээ. За энийг хэлчихье. Ухаалаг гэж ерөөс ярьж болохгүй. За тийм бас тийм шүү те. Өөрөөр хэлбэл энэ дата хэрэглэгдэх хүн бидэнд одоо энэ их орчин үеийн энэ юу тусалж байна да тийм ээ. Яг ухаалаг гэдэг маань өөрөө олон улсын нэршлэн смарт гэдэг. Тэгээ смартфон, тэгээ смарт такси гэдэг. Тэрнгээрээ ярьж байгаа. Яг Монгол хэлэн дээр арай өөр нэршил олж өгөх зүг бахалт те. Тийм байна шүү. За манай Алтантулга нөгөө ах маань яриараа одоо энэ үйлчлэгээнд одоо энэ аппликейшнийг ашигласнаар ямар агц гарна гэж харж байгаа юм. Энэ аппликейшнийг ашигласнаар өнөөдөр Монголын мэн такси одоо соёлынхаа төвшөнд одоо хурж эхэлж байна. Яг хөгжлийнхаа зам руу бид одоо урагшилж байна гэж би хэлж болно. Юу өөрчлөгдсөн бэ? Өөрчлөлтөөр орох. Одоо жишээлбэл би стандарт такси бус одоо Прус гэж машин явж байхдаа би чинь такси биш халтур гэдэг нэртэй явдаг байлаа шүү дээ. Одоо би стандарт шаардлагагүй энэ таксины MS 5322 гэсэн энэ стандарт дагуу явуулаад өнөөдөр би жинхэнэ таксичин. За тэгэхээр миний таксичин аппликейшнийг ашигласнаар миний жолоочлаар яг л таксичин болох ёстой юм. Тийм. За баярлалаа. Өөрөөр хэлбэл тэр хит хитэн болцол байгаа шүү дээ тийм ээ. 10 жилээс дээш болоогүй машинтай, зөв жолооны удирдлагатай, за тэгээд таксиметртэй гэгчл ингээд сонсогч холбогдсон байна. За байна уу. За тэгээ манай зочид оролцогч байна. Мэргэжлийн хүмүүс утсан дээрээ тайлбарлаад явна. Хэрэг та Facebook-ээр биднийг үзчихвэл дагаад хараад яваарэ гэдэг хэлээ байна уу сонсож байна. Байна уу. За. Баян зэрэгээс холбогдож байна. Энэ дотор дуудлагатай тэгээд камертай тэгж өнөө зочигчийнхаа юу хангасан тийм үйлчлэг юм уу? За. Зөв. Дотор өнөө дуудлагаар тэгээд таанаас хөрнө. Тэгээ камертай юм уу? Тэ өөрөөр хэлбэл За та сонсоод хариултыг хүлээж аваарай. За таксиг одоо барих гэж гадаа хүүтэнд зогсох шаардлагагүй болж байгаа хэрэглэгчид удаан одоо хэдэн цагаас чамаагүй зогсохгүй зөвхөн гар утсан дээрээсээ өөрт ойрхон байгаа таксинууд чинь ингээ харагдаж байгаа. Тэгэнгүүтээ хаяг нь одоо энэ дээр бид нар одоо Улаанбаатар хотын 30 мянган хаягийг одоо энэ юунд оруулсан байгаа аппликейшнд. Тэгэхээр одоо энэ Facebook-оор үзэж байгаа хүмүүс байгаа бол манай аппликейшны доод буланд нэг юм тавчлуур байгаа. Яг байршлаа болдог. За тэнгууд яг байрал дээр нь одоо үндэсний олон нийтийн радио гэдэг одоо энэ хаяг орсон байна. Тэгээд такси дуудах гэхэд нэг конфт дарахад таны ойрхон байгаа манай энэ утсан дээр бас манай жолооч аппликейшнийг суулгасан жолооч нарт дуудлагыг санал болгож байгаа. Тэнгууд жолооч нар дарангууд тань дээр хэдэн минутын дотор хаанаас ирж байгаа нь тэр нь харагдаж байгаа. За түрүүн аюулгүй байдал асууж байгаа шиг байна. Үйлчлүүлэгч камертай юм уу? За энэ яг үхээр манай энэ аппликейшн дээр үйлчлэгээнд гарч байгаа жолооч болгон бүртгэлтэй байна. Заавал хурж ирж бүртгүүлээд бичиг баримт бусад бүх юмныхаа хуулбарыг одоо энэ аппликейшнээр дамжуулж бүртгүүлээд гэрээ байгуулж. Өөрөөр хэлбэл хэн нүл мэдэглэх тийм аюултай такси гэж ярьдаг шүү дээ тийм хүмүүс бол энэ үржлэгэнд бол явахгүй дандаа бүртгэлтэй буухацсан буцах хаягтай хүмүүс үржлэгэнд явдаг. Ийм баг. За камерны тухайд бид нар болохоор энэ Улаанбаатар хотын хамгийн одоо төвжирлийн бас нэг голлог шалтгаан бол энэ дунд сургуулийн хүүхдүүдийг одоо өргөж өгнөд үндсэндээ ажил болчиход байна шүү дээ. Одоо нэг гэрийн одоо нэг хоёр хүний одоо нэг нь заавал одоо хүүхдээ өргөдөг ч юм уу эсвэл бол аав нь өргөдөг ч юм уу тий одоо ингээд ажил болоод байна. Тэгэхээр бид нар энэ аппликейшнээр хөргөж өгдөг шийдлийг UB-КЭБ Family гэдэг үйлчилгээг эх 9 сарын 1-ээс хийх гээд одоо туршилтын ажлууд хийгдэж байна. За тэрэн дээр бол бид нар түрүүний одоо сонсогчийн
одоо асууж байгаа камерны асуудлыг бол шийдэх байдлыг одоо бид нар оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл хүүхдээ нөгөө ойрхон байгаа таксигаа дуудаад өгчих юм байна. Тэгтээ утсан дээрээсээ хүүхдийн одоо явж байгаа дүрсийг хараад ингэ явах нь. За төлбөрийг нь бол одоо онлайнаар одоо манай орж ирсэн юм байгаа болохоор одоо ер нь Улаанбаатар таксийн суух гэж ATM орж штэ одоо. Манайх такси болгон постой болж байна. Мөн бүх банкны мобайл банкуд холбогдсон байна. За ингээд таксиныхаа мөнгөний төлхийн тулд ATM хайгаа явчихдаг. Буугаал гүйж идэг, замын завсар гүйжэд одоо тэхгүй шууд утснасаа. Эсвэл бол мобайл чи гэж хэлээл таны данс хэдүүлээ, хэдэн төгрөг хийхвүлээ өгөхгүй. Одоо ерөөсөө жолоочоос үнийн дүү асуухгүй, дансны дугаар асуухгүй, бүх юм ингээд ухаалгаар гэж байгаа тийм. Таны дэлгэцэн дээр гараад. Дэлгэцэн дээр гараад. Та түрүүний сонсогч бас түрүүн хэлж байгаа хүнээс илүү ухаалаг юм байхгүй гэж. Тийм биш. Одоо энэ технологич өөр хүнээс илүү ухаалаг болоод манай энэ аппликейшны ард хэмэл оюухан ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл аялал болгоны араа жолоочд хэрэглэгч үнэлгээ өгөөд тэр үнэлгээнд дээр нь суурлаад дараагийн алхмуудыг өөрөө тооцоолж байгаа. Өөрөөр хэлбэл муу үнэлгээтэй жолооч бол үйлчлэгнээс шахагдана. Сайн үнэлгээтэй жолооч өшөө илүү ажиллаар хангагдаад, дуудлагаар хангагдаад ингээ явна. Дээр нь жолоочд ямар боломж олгож байгаа гэхээр сая хувь хүний орлогын албан татврын тухай шинжилгээ батлагдлаа. 50 хүртэлх сая төгрөгийн бизнесийн орлоготой хувь хүн жилд нэг удаа татвар төлнө. Тэгтээ хялбаршуулсан горон буюу тэр зарлагаа ангаал бүрдүүлээ, тайлан гарахгүй явахгүй. Зөвхөн орлогоосоо 1% татвар төлнө. 1%. Тэгээд манай компани өөрийн шимтгэлтэй дээр нь тэр юмнуудын бүгдийг тооцоод жолоочийн тайлан оролцоогүйгээр одоо санхүүгийн тайлан гараа явчихж байгаа. Тэгэхээр юу гэхээр 15 жил 20 жил такси үйлчлэгэнд явцсан таксины жолооч нар өнөөдөр банкнаас зээл авч чаддаггүй, орлогоо тодорхойлж чаддаг. Тэгвэл ийм боломжийг тэргүй орлого нь нотлогдсон байна. Тэр олон жил такси үйлчлэгээ байна. Тэгээд эргээд нэг асуулт банкнаас зээл мэйл авахаас гадна одоо би тэр машина ер нь такси үйлчлэгийн танд гэдэг чинь одоо би тэр машинаа л одоо минийх болох юм уу гэлдэг. Тэгтэл одоо бол өөрийнхөө машинаар үйлчилж байгаа. Тэр боломжтой. Одоо бол 7 такси компани UB Capital албан ёсоор хамтын ажиллагааны гэрээ хийгээд тэгээд манай одоо UB Cap-ийн электроникийн инженерүүд Монголд анх удаа такси метр үйлдвэрлэсэн. Одоо би сая уучлаарай. Одоо энэ сонсогчийн дуудлагыг хүлээж аваад би бас асуултаа зөрүү асуулаа. Өөрөөр хэлбэл жолоочтой мэдээж их авсаархан амар юу хэрэглэгчид олонтой гэж ашигтай тал нь гэдэг нь тэрнээс гадна санхүүгийн ямар ашигтай тал байгаа вэ? За сонсогчийн асуултыг авъя. Байна уу? Сонсогчдод таалагдсан байна. За та холбогдоор 30 50 22 дугаарыг утсан нэлээд өнөөдөр бид нар энэ такси үйлчилгээний талаар энэ аппликейшны талаар энэ ухаалаг үйлчилгээг ярьж байгаа байна уу? Ухаалаг үйлчилгээ гэж яхаа өмнөөс ч өндөр настай улсууд дуудлууд ямар дугаараар дууддیں۔ Заавал тэр аппликейшн гэдэг юм чи хэрэглэх хэрэгтэй юм уу? Тэгнь. За. Тэн дээр боломж бас байгаа. Бол дуудж болдгоо мөн атах. За тэр баярлалаа. Тэр хүмүүс тийм асууж байна хүмүүс баярлалаа. За баярлалаа. За мэдээж нөгөөс аливаа сервис гэдэг бол хүн ашиглахгүйсэн ч гэсэн боломжийг санал болгож явах хэрэгтэй гэдэг. Тэгээд бид нар бол энэ шийдлийг гаргах үднэс Монголын захирал холбоотой бид нар албан ёсны хамтын ажиллагааны гэрээ байгуулад ажиллаж байна. Өөрөөр хэлбэл магадгүй миний утасны зөвхөн настай хүн ч гэлтгүү те интернет нь орох боломжгүй. Энэ чинь бол интернет шаардаад байна шүү дээ. Ухаалаг утас шаардаад байна. Тийм биш бол хүртээмжтэй такси дуудмаар байдаг. Яг дуудах шаардлагатай болох юм бол захирал холбооны бидний нөгөө ярьж байсан 109 гэдэг штэ тий. 1911 09 руу залгах юм бол UB Cap-ийн системд холбогдсон байгаа. Жолооч нарт таны өмнөөс дуудлага чинь 109-ийн бол хуваарлаад өгчнө. Ийм байдалд орох юм уу? Орцсон одоо хэрэгжиж явж байгаа. Захирал холбоотой бид нар ажиллаад явж байгаа тийм. За 1109 рүү өөрөлдөх юм бол бид нөгөө утасны лаврах руу ордог шиг л шууд дуудлага өгөх юм шүү дээ. За их л олон талын одоо боломжууд байгаа юм да. За сонсогчдод таалагдлаа. За та асуугаарай. Таны асуулт одоо бусдад мэдлэг болдог, бидэнд мэдлэг болдог. За. Аппликейшн юм уу? Энэ чинь одоо мөнгө гардаг юм уу яадаг. Би мөнгө гаргах их дургүй хүнтэй. За. Мөнгө гардаг юм уу? Одоо жолоочоос мөнгө гарах нь одоо үйлчлэг яваад хэрэглэгчээс ярьж байгаа л да. Аппликейшн өөрөө үнэгүй үйлчлэг байхгүй юу? 0 төгрөгөөр такси дуудана. Өөрөөр хэлбэл интернет гэдэг бол одоо Монголд бид нар дэлхийн дундчаас дээгүүр интернет хэрэглэгч болон энэ смартфон буюу ухаалаг утас хэрэглэдэг болчиход байна шүү дээ. Дээгүүр гэдэг нь дундчаас дээгүүр хэрэглээтэй байгаа. Тэгээд ямар нэгэн нэмэлт төлбөр одоо хэрэглэгчээс гахгүйгээр өөртөө байгаа таксиг дууддаг үйлчлэг байгаа. Одоо манад байгаа уламжлалаар болох юм бол
утас руу залгуул утаснаас чинь 504-ний 1 ч ундаг штэ тий. Тим имийг бид нар байхгүй болгож байна гэсэн үг. Тэрийг бол одоо өнөөдөр Монгол 51 мянган хүн хэрэглээд хэвшчихсэн байна. 4 жилийн турш UBCAB ажиллаж байна гэсэн. Зөвхөн та аппликейшнээр татах хэрэгтэй гэдэг юм ээ. За бид сонсогчийг оюун угнуудад бас сурвалжлууд байгаа тодруулах. За та асуугаарай. За ярилцаарай. Нөгөө жолооч ах ирсэн байгаа. Соёлтой таксины үйлчилгээний холбоог байгуулсан. Одоо энд хамрагдж байгаа жолооч нар энэ холбооны одоо гишүүд болж байгаа байна уу? Таныг сонсч. Энэ нэг юм асуу. Энэ Улаанбаатарын машин гэж юу замраагүй их болсон байдаг. Гэтэл машингууд машин хэрэгтэй судлах машингууд хэрэгтэй яг үйлчлэгээр гардаг тэр алс өдөөний тийм юунд машингууд нэг байдаг. Савгүй мөнгө нөлтгүүд ийм асуудал байдаг. Хоёрдугаар энэ машины үйлдвэргээ чим одоо үйлдвэрч явуулж засварын зовоод гэж юм хөөчин байсан шүү дээ. Тэгээ одоо энэ эвдэрхийн юм шиг тэр засварын зовоод руу нөгөөдөд эргүүлээд тэндээс капиталын машин наваад гардаг. Энэ мөнгөний зүрээ гаргадаг ийм болох яг хол одоо нэг баахан машин засварын гадрууд гэдэг тэгээд машин нэгтцэн тийм ээ. Тэгээд дандаа төгжрөл энэ талаар ярьдаг тийм шүү. За манайхан одоо мэрэгжлийн улсууд одоо бас энэтэй холбоотой сонсож байгаа. Яг энэтэй холбоотойгоор асуухад тэр илэгдэлт орноо машин илэгдэж ин хүнд үйлчлээл гэдэг сайхан байна. За энийг хэн хариуцах юм яах юм гэдэг асуулт гарч байна. Түрүүн хэлсэн бид нөгөө Акумагийн одоо драйвер центр дээр байгаа тохиолдлын зүйл биш. Акума 90 компани байна. Өөр Улаанбаатарт 6 салбарт засварын цэгтэй. За энэ дээр бол бид техникийн онцлогоо үзлэгийг бол тогтмол хийж байгаа. За түрүүний үзэгч бол маш зөв юмыг хондож хэллээ л дээ. Өнөөдөр Улаанбаатар сая 300 мянган хүн амтай боловч 500 мянган автомашинтай болсон. Одоо энэ жил 80 мянган автомашин импортоор орж ирсэн гэж байгаа. 500 дээр нэмэх. Тэгэхээр энэ ч юу гэсэн 3-ны 1 нь энэ чинь бүр хүлгийтэй хөлт болсон. Нэг нь автомашинтай байгаа. Тэгэхээр ер нь бол Улаанбаатарт автомашинтай байна гэдэг бол яг эдийн засгийн хувьд бол их тэнэг хэрэглээ болоод байгаа. Хүн ингээд одоо ажил гэр хоёрын хөл залгуулах гэж байгаа бол энэ өөрөө илүү үнэтэй хэрэглээ болоод байна шүү дээ. Одоо зогсоол нь 1000 төгрөг тий. Одоо өдөр одоо ажлын цагаар дээр нь зогсоол нь болтохгүй тий. Тэгтэл такси үйлчлэгээ ерөөсөө үүдэн дээр чинь хүрээдэр нь хувийн жолоочтой юм шиг явах нь шүү дээ. Тийм байна. За тэгээд одоо эн чинь цаашлал өөр ярих юм бол одоо шатхууны юутай километрт баримталж байгаа мөнгө гэл ингэн за сонсогч болгоцсон байна уу? За аль болохоор олон сонсогчийг авах бүрээд шинэ асуулт, шинэ одоо тодруулга гарч ирдэг байна уу? Байна. За та асуугаарай. Юм асууя. Энэ нэг захиралын холбооны утастай энэ харуулсан дуудлагын энэ хин захирал утастай байх юм бол төлбөртэй тийг л асуух. За баярлалаа. За 1109. 1109 руу бол өөрийнх нь тарифаар залгана. Бид нар бол төлбөргүй одоо дуудлага хийх боломжийн ухаалаг утастай хүмүүс санд болгож байгаа. Саяны сонсогч бол би одоо гэрийнхэн захиралын холбооны утаснаас захиралын холбоо руу залгуул үнэгүй байдаг л гэж байгаа юм те. Энэ өөрөө олон төрлийн үйлчлэгээ үзүүлдэг лавлах төвлөлдөө. Тэгэхээр харин ч боломжийг өгсөн л гэж хэлэх гээд байгаа шиг байна. Нэгээсэндээ ухаалаг утасны аппликейшнийг зөвөр ерөөсөө гэрээсээ одоо хоолны газраас хаана хүүхдийн цэцэрлэгээс дуудчихна. За танд ухаалаг утас хэрэглэхгүй түрүүний одоо жишээ нь өндөр насны нэр байх юм бол боломж бас би 1109-т шууд тодогцсон. Мэдээж 1109-т бид нар мөнгө төлдөө гэдэг. За одоо бид нэг сурвалжлага сонсъё бахан богино хэмжээний тэгээ тодруулъя. За одоо та юу үзүүлэх гэж ирсэн? Энэ дуудлагыг шинжилүүлэх гэж ирсэн. Яагаад? Зөв шинжилсэн байхгүй сая аппликейшн. Дуудлага хараад хаана ингэж яхад төвхтэй шүү дээ. Энийг яаж хэрэглэх хэвтэй? Үчигээр байрлуулчихдээ шүү дээ машиныхаа хүртэлд. Гарынхаа орхон. Тэгээд тэрийг хараад нүднийхээ орхон хараад хүн эдлийн гар төдлөө шүү дээ. Суурьтай. За. Нүдэн нэлээ харагдах газар. Тоолор хэмжигчийг ямар үнэтэй тавьж мөнгө суулгасан. Дугуйн эргэлтэй шүү дээ. Тэрийг тоолоод энэ утас руугаа дамжуулсан Bluetooth-аар холбогдож. Тэгээд үйлчлүүлэгч хэрэгтэй юм уу тэр жолооч хэрэгтэй юм? Аль алинд явж байгаа зам километр түр саадлах гэсэн юм шиг байна. Энэ хараа утасны залгасан чинь төөрсөн байхгүй. Зайсан гэрд утасны 120. Тэр танил хэд хичнээн хүн орсон бэ? Зөндөө хүмүүс. Тэрэдэд гэрийг хөдөлтөд авчихсан. Өөрийнх боломжоор энийг өөрийнх боломжоор хөдөлтөд авчихсан. Тэгээ энэ дуустлаа хараад яваад. Холбогдол асуудал. 5,000 дотор хичнээн үйлчлэгээ авах уу? 50 дуудлага. 5,000 дотор 100 дуудлага. Тийм. За ийм тодорхой богино хэмжээ боловч бас мэдээллийг өгч чинь төгшөд тодруулъя. Жолоочоос энэ аппликейшн толгогдсон ийм ухаалаг унаатай үйлчлэгийн тамрагдсан жолоочоос юу шаарддаг тухай ямар одоо санхүүгийн эрсдэл гарах вэ? Эрсдэл ч юу яах вэ? Тооцоо гарах.
За манай алтан баг. Санхүүгийн эрсдэл тооцоо гэж байхгүй шүү дээ. Ер нь бол энэ бол ерөөсөө жолооч тэг хэрэгч хоёрын ерөөс ямар ч оперативгүйгээр хоорондоо холбогдсон юм аппликейшн дотор бол тийм одоо ямар нэгэн жолооч одоо илсгэд ямар нэгэн төлбөр мөнгө рүү хэрэгтэй. Тийм төлбөр мөнгө бол байхгүй. Яг нь зүгээр нэг аппликейшн нэг дуудлага ашигласнараа тийм ээ тодорхой хэмжээний төлбөр төлдөг. Гэхдээ их хэмжээний хийж тэгээ 50 дуудлага авахд 5,000 төгрөгийн кредит байх нь тий өөрөөр боломж. За нэг 10,000 төгрөг дуудчихад 100 дуудлага авах боломжтой юм байна тийм ээ. За тэгээд одоо ерөнхийдөө хин ч одоо энд орох боломжтой. Гэхдээ 2 одоо том болцол байна. 3 ч том болцол байна тийм ээ. Зөв талдаа жолооны юутай байх хэвээр 3 жилийн жолооны дадлагтай байх хэвээр өөр мэрэгсэн жолооны өмнөх гэж бас байх ёстой. За ийм шаардлага тавьж байгаа. За сонсогчдод ойлгогдсон байна. За та асуугаарай. За амжилт болсон байна. За бидэнд яаж ашиглах өшөө оновчтой зүйлүүд өөр юу нэмэгдэх вэ? Бид хит хитэн зүйлийг шинээр мэдэж авлаа. Өөрөөр хэлбэл ингэж холбогдсон юм байна. Одоо ухаалаг өцөг байх юм бол ийм байна гэд. За Отгонбаяр захирал тайлбарлаж өгөөрэй бидэнд. Ер нь такси гэдэг чинь өөрөө тоолор шүү дээ. Ер нь бол Улаанбаатар хот ер нь шүүмжлэлтэй хэлэхэд таксийн албан ёсны стандарт тоолуургүй маш олон жил явлаа л да. Таксины тоолуур өөрөө янз бүрд гарч яддаг. Нэг цэгээс одоо өглөө болгон гэрээсээ ажил руу явхад дандаа өөр гардаг ч гэдэг юм. Тэгээ энэ байдлыг одоо бид нар одоо эцэслүүлэх гээд одоо маш шийдвэртэйгээр бид нар мянган таксинд үн төлбөргүй тоолуураас олох гэж байна. Манай энэ аппликейшнтэй өөртөө нь уялдаж ажилладаг UB-Cab нэг загварын Монгол инженеруудын үйлдвэрлэсэн Bluetooth чипээр одоо дугуйны эргэлтийг манай аппликейшн руу утас руу дамжуулдаг таксиметрийг бид нэр тусгайшруулаад аваад одоо эхний одоо 200 таксинд суулгахад эхэлсэн байна. Өөр одоо бас нэмж хэлэхэд бид нар Монгол улс гэж яриад байгаа. Бид нар үндэсний хэмжээнд үйл ажиллагаагаа өргөтгөж за эх 7 хоногийн даваа гарагаас Эрдэнэ хотод UB-Cab албан ёсоор үйл ажиллагаагаа эхэлж байна. За мөн эх 7 хоногт Дархан хотод эхэлнэ. За Чойволсон, Далан задгад, Цогцэций, мөн Ховд, Баян Үлгийн хотуудад бид нар төлөөлөгчийн газар одоо сонгон шалруулах процесс явагдаж байна. Тэгээд бид нэр одоо Монгол улсын хүн ам ихээр төвлөрсөн томоохон хотуудад UB-Cab албан ёсоор 4 сардаа багтаад бид нар үндэсний хэмжээнд үйл ажиллагаагаа явуулж эхэлнэ. За баярлалаа. За бидний ярих хугацаа бага байна. Хэрэглээ бол өргөн. Эргээд одоо асуухад та бүхэнд хариулахад одоо энэ мэрэгжлийн хүмүүс бэлэн байгаа. За ямар байдлаар харилцах вэ гэдгийг хэлж өгөөч. Өөрөөр хэлбэл танаа цахим хаяг байгаа. За утсаараа шууд сонирхож болно. Судлыг ивэл яаж судлах вэ? За тавчхан хэлээрээ бидний ярих хугацаа байна. За тэгээ ер нь ухаалаг утас дээр нөгөө аппликейшн татдаг, Facebook-ийг татдаг. Яг тэрэн дээрээ UB-Cab гэдэг драйвер гэдэг хайнгуут манай аппликейшн гараад байна. За тэрийг татаж аваад тэр бүх юм монгол хэлээр одоо ойлгомжтой монгол хүмүүс хийсэн учраас маш ойлгомжтой аппликейшн байна. Тэрийг татаад өөрийн зохих мэдээлэл оруулчингууд манай операторууд одоо тэр даруйд нь эргэж холбогдоод одоо бүх зөвлөгөө өгнө. Шууд эсвэл бол гурвалжингийн гүрний замын эсрэгдэлт одоо гурвалжингийн гүрний хойд талд байдаг акума төв дээр очиход үйлчлэгээний төв андшгүй дээ UB-Cab-ийн лого туг интернет хүлээж авах тийм. За баярлалаа. За хүрэлцэж ирсэнд баярлалаа. Дараагийн пүрэв гаргийн яг энэ цаг мөчид бид бас та замд юуны ярилцлагаараа уулзах болно. Бид ардчлал шударга яс хүний эрх чөлөө тэгш байдлыг хүндэтгэн олон нийтийн радио телевиз